HBO avucu huzurcu. Hirve ta iyi merin dorukta ol. Jibü çinzu. Enin durun sarı negini. Bezik de aymağın. Durun sarı negini ödüşeyim gen. HB нэрлэгтэ Монгол дингийн спортын организацийн маратон гэдэг хөлбөр эхлүүлээд дөнгөж ихний хоног нь болсон байж. Тун улбай тед би өдрийн турш маратоны контентер цутгаж чадхаараа хийжсэн ч оройн нь яг жаргахгүй аим ихийн яраа ярахаар болж. Аим ихийн яраад эхлээд 30 минут болсон. Хүн болгон жаргалтай байсан ч нэг нь хөй. Инкид бид нэр доод зөөрөн төвжлүү гэж сануулгатна. Аги За тэгвэл би шалгаад ирье. Гэж хэлээд доошоо буу. Яриа үргэлж ийсээр 10 минут өнгөрөхөд Агига сурах чимээ байдгүй. Айгүй бол цаа чин тэгээ доор жи мим хийгээд байж байгаа байлгүй дээ гэж юм ёо араас нь буула. Дахиад л 20 минут таг. Ингээд HB-гийн санаа зовж эхлэв. Тун удалгүй ирчүүд нь тун удалгүй эмэгтэйчүүд нь найж ирчүүд нь санаа зовж ихэлсэн чи мё маш удаанаар маш тайван алхаад гараад ирэв. Гартаа уутаа юм барьсныг нь харуул. За ямар ч байсан ороод ирлээ гэд сэтгэл нь тайвшсан боловч мёгийн нүд нь уулаа нараан эргэлдэж нуруугаар хүүд тамар харцтай орж ирсэн бэ. Яна аги аги ханана Та хоёр ямар удваа гисэн яриа тань зэрэгцээд хаалгыг нь хүн балбаж эхлэв. За айгүй бол энэ хоёр бид тэрийг тоолох гэсэн юм байна. Ямар амар их ирч хүч вэ гэд бүгдэрэг энийлтэд хаалга руу очиод хаалгын нээтэл мёо зогсож байна. Юу вэ? Сая ч мёо орж ирээгүй билүү гэхэд гэж хэлээд эргээ тартал ардна. Агийн толгойг тасцсан толгойг барьсан алуурчин инээн инээсээр тэдний зүг удаан алах. Зүхтэх гэтэл хаалганы үүдэнд байсан нөгөө мёоч нь мёо биш, нөгөө алуурч нь болж таарчээ. Яг үнэндээ Агийн мёо хоёрын зогц Агийн мёо хоёрыг доор нь нухчихад нүрнийх нь нэрсийг хутгаар сэжиж яваад өөрсдийнх нь нүрэн дээр наачихад бусдыг нь алахар ирсэн нь тэр байж. Энэ явдлыг маргааш өглөө 9 цагийнхан гэж Мидэгэр цацсан боловч яг үнэндээ энэ нь гэс ирсэн мёгийн зүуд байжээ. Баярлалаа. HP аудио үзүүлнэ.